хоолтой тохлог тансаг орчин бүрдүүлдэг нэг зүйл мэдээж хөшигчүүл байдаг. За тэгвэл бас олон жилийн турш чанартай хөшигчүүл худалдаалдаг үн мөнгө дэлгүүрийг үзэж та бүхэндээ бизнес тайм нэвтрүүлгээрээ танилцуулж байна. Үн мөнгө хөшигний дэлгүүр дэлхийн давааны хот гэж нэрлэгддэг Ханзу хотоос хөшигнийхөө материалыг татаж хэрэглэгч таныг хүссэн хэмжээ загвараар оёж нийлүүлж байна. Мөн материал чанараараа аль хэдийн хэрэглэгчийн танил болсон солонгос материалтай загварлах хөшигтүйлийг худалдаалж байна. Та эндээс таран, хамп хилэн, гараар уралсан хийтэй, товгор үстэй гих мэтийн 500 гаруй загварын хөшигтүйлнүүдийг хямд үнээр худалдаа авах боломжтой. Олон газраар явж өрөө нүдтэй хөшөг хаах хэрэггүй. Үн мөнгө хөшигний дэлгүүр дээр ирээд зочны болон унтлахын гал тогооны болон хүүхдийн өрөө нүдийн хөшгөө нэг дороос худалдаа аваарай. Үн мөнгө дэлгүүр орчин үеийн интерьерт тохирсон мөн уламжлалт классик орчин үеийн шинэлэг загварын хөшиг төлөгийг санал болгож байна. Гэрийн тань өнгө үзэмжийг сэргээх шигтгээгээр чимгэлсэн алтан утсаар хийсэн нарийн уран хийцтэй товгор үстэй эдгээр хөшигнүүд гэрт тань тансаг үзэмжийг нэмэх болно. Мөн амьсгалдаг, агаар нэвтрүүлдэг, дуу чимээ тусгаарладаг, гэрэл нэвтрүүлдэггүй гэх мэт маш олон төрлийн хөшигнүүдээс сонголт хийх боломжтой. Эдний хамт олон сар шинийн баярыг өгтөн 200 гаруй загварын эдгээр одоо хөшиг төлөндөө 10-30% хямдрал зарласан байгаа. За хамгийн орчин үеийн загварын за юм хөшигнүүдийг бол оруулж ирсэн. За энэ хэд үзэгч та бүхэн харж байна. Маш гоёмсог юм тансаг ийм байдлыг илтгэсэн ийм хөшиг байна. Ийм хамп хилэн ийм материалтай ийм хөшиг байгаа. Чүүлтэйгээ хамт худалдаалагдаж байгаа. Тэгээд та бүхэн бас гэрийнхээ одоо тавилганы өнгөнд тохируулаад бол худалдаа авах хийх боломжтой. За чүүлний тухайд гэх юм бол мэдээж юм сатуркын чүүл байгаа учраас амьсгалдаг гэж хэлж болдог. Тэгээд хүний бид ямар нэгэн сөргнөл За маш сайн чанартай материалаар хийгдсэн байгаа. Давуу тал хэм бол мэдээж идэлхийн урттай. За хамгийн гол нь гэрийн нөхцөлд угаахад маш хэлбэрхан. Эндүүдтгүү гэдгээрээ бас юм давуу талтай байгаа. За маш гоё хээтэй, дээрэс нь юм хамп хилэн оруулахтай, тийм алтан утсаар ингээ шигтгэж өгсөн ийм одоо гоёмсог хөшгийг бол та бүхэн сонгоо авах юм боломжтой. За ерөнхийдөө жоохон бараа өнгө сонирхдаг ийм бүсгүүчүүд байх юм бол энэ хүрэн одоо хүрэн өнгийг бол сонголт хийх нь худалдаж аав. За үзэгч та бүхэн харж байна. Чүүл хөшгөн дээр яг адилхан юм хээтэй байгаа. Тэгээд маш гоёмсог юм шигтгэгээр шигтгэж өгсөн юм сувдан одоо чимэглэлтэй гихмэтлэн маш олон сонголтууд бол энд ч байгаа. За үзэгч та бүхний харж байгаа энэ хүү хамбан материалтай номиногоо өнгөтэй энэ хөшиг бол энэ жилийн тренд өнгө байгаа. Тэгээд ихэм үзэгч та бүхэн бас үнэн мөнгө дэлгүүр дээр хурж ирээд яг одоо энэ чүүл шиг ийм маш гоёмсог тансаг ийм байдлыг илэрхийлсэн ийм хөшигнүүдийг бол сонгоо авах юм боломж байгаа. За өнгөний сонголт гэх юм бол мэдээж бор өнгө байна. За улаан өнгө байна. За тэгээд чернэл яган гихмэтлэл маш олон өнгө байгаа. Тэгээд хөшигний давуу талыг та бүхэндээс танилцуулъя. За үнэн мөнгө дэлгүүр тодалдаалагдаж байгаа. Эдгээр хөшигнүүд гэх юм бол мэдээж дуу тусгаарлагч бол маш сайтай дуу чимээ маш сайн тусгаарлаж өгдөг. Нарны одоо бас энэ гэрэл туяаг бол маш сайн хааж өгдөг байгаа. Ингээд эзэгтэй та бүхний сонголт мэрэгэн байх болтугай. Үн мөнгө дэлгүүрт худалдаалагдаж байгаа эдгээр 500 гаруй загварын хөшиг төлөвлөд угаалах сайн даадаг эдлэгээ урттай гэдгээрээ давуу талтай. Түүнчлэн тус дэлгүүрт байгаа хөшигнүүд бусад дэлгүүрүүдийн хөшигнүүдээс 20-30% хямдхан байдаг. Нэг осондоо захын үнээр худалдаалагддаг. Дээрээс нь хэрэглэгчтээ сар шинийн баярыг өгтөн бүх хөшиг төлөндө 20-30% хямдрал зарлжээ. Энэ бол бодит хямдрал. Та үн мөнгө дэлгүүр дээр очиод таалагдсан хөшгөө 10-30% хямдруулаад аваарай. Сар шинийн баярын өмнөхөн баг зартлаар гэрийнхээ өнгө төрхийг гөрчилж, гэрэл гэгээ нэмхийг хүсэж байгаа бол үн мөнгө хөшгөний дэлгүүрээр үйлчлүүлээрэй. Таны сэтгэл ханамж 100% байна гэдэгт итгэлтэй байна.